За сайн мэдсэн уу та бүхэн өдрийн мэнд төшөлье. За алтан дээр дүнний аялалгуу маань өнөөдөр хүмүүс бол янз бүрийн байдлаар ингээд уншиж байгаа гэж ярьсан. Тэгэхээр монголчууд эв нэгдэлтэй сайн сайхан одоо эвтэн найртай оршихын тулд заавал нэг хүн болгонд аливаа зүйлийг мэдсэн хорондоо эвтэн найртай харилцах харилцааны тийм зарчим мэдлэг гэж байх хэрэгтэй байдаг. За тэрхүү мэдлэгийг бол бид нэр өгдөөцхийн ха алтан дээр дүнний аялалгуунаас ерөнхийдөө суралцаж авч явах юм байна гэж үзэж байгаа. За өнөөдөр ингээи 2 дугаар хичээл маань эхэлж байна. Тайлбар хичээл. Үргэлжлүүлээд өмнөх хичээлээсээ үргэлжлүүлээд явъя гэж бодож байна. За би өөрөө уншаад явчих эхлээд. За өмнөх хичээл дээр бол алтан дээр дүнний аялалгуу гэвээс ахуйд төр иргүний гутааж сөхрөөд ор суугч хаанаа даахгүй уюуднам. Төрийн 8 цахи аялалгуу гэвээс төвшин цагт ч хөх Монгол иргэн төрөөр гутаагдсан өөдгөөд болчлагдсан ном гэж ингээд дуусч байгаа. Тэгэхээр гол санаа нь алтан дээр үнний аялалгууг гээх юм болвол мэдхгүй байх юм болвол төр засаг нь ард иргэдэд зөв өдөртөн цохион байгуулж чадахгүй буюу иргүнээ ард иргэдэд гутаагаад итгэл найдварыг хөсөрдүүлээд сөхөрнөө. За ор суугч хаанаа даахгүй юуднэн буюу өөрсдийн одоо шинээр байгуулсан хаан тэр өдөртөгч нь ард түмнийхээ одоо нуруунд дээр даагдахгүй тийм их хэмжээгээр одоо хорлон суудх хохирол үйл ажиллагаа явуулна гэдэг санаагаар хэлж байна. За түүний дараагаар төрийн 8 цахи аялалгууг гэвэс буюу энэхүү номон дээр байгаа төрийн Монгол төр, Монгол ард иргэдийн амьдрал босч ирдэг одоо 8 тулгуур баг нь байгаа төрийн 8 цахи аялалгуу гэдэг. Тэрхүү 8 тулгуур баг нь энэ монголчуудын амьдралыг, монгол соёл иргэншлийг тэр чигт нь авч явуулдаг гэсэн үг. За энэхүү 8 тулгуур багна гэх юм бол төвшин сайн сайхан цаг үйдэж байсан хөх Монгол иргэн гэдэг амин чанартай энэ ард иргэд төрөөрөө гутагдсан өөдгөөд болчлогдно. Энэ төрийн 8 цахи аялалгууг авч явж чадахгүй бол төр гэдэг бүтц нь өөрөө өвдрээд ард иргэдэд боолчлох, ард иргэдээсээ хулгайлах, дээрэмдэх, хуурах ийм явдал гарддаг аа гэсэн байдлаар хэлж байгаа. За тэгэхээр Согтонбек хатны бичиж үлдээснээр алтан дээр үнний аялалгуу төрийн өдөртөн цохион байгуулах болон одоо төрийн ард иргэдэд үзэл санаажуулах энэ зүйлд бол заавал байх ёстой л гэж үзэж байгаа. За үргэлжлүүлээд төрөөр бадарсан хөх Монгол иргүний түгээмэл үлэмж цагийн үргэлжлэл төмөр гахаа жилийн ихэнх сарын төгс сайн задат гунн өдөр. За цагаан сарын 3-т өдрөөгч. Дэнсэнд баригдсан бикини би Хөх Монголыг төрөөр бадраах утгатай Нэрүцкийн алтан дээр үнний аялалгуу хуучныг үлэмж агуугаа болгох төрийн 8 цахи аялалгууг ил илч дэмж иргүн булхай болоод их хаа мөнх лугаад хөргсөв эргэж нүг хорвогийн үнэнд ихэн сэтгэл баригдан хэлсүү үүслийн 3 эрднэр бадарсан айлын тарил иргүн таа гэд. За энэ дээр биднэрт тайлбарлах шаардлагатай хэд хэд үг өгөөд гарч ирнэ. За бикин үгэд энэ цол байгаа. За Согтөмбө хатан бол бикини цолтой байсан. Тэгэхээр энэ бол Монгол төрийн цол. За бикини бол энэ хөрүүлэг нэг. Үрцэдгүй бикини үгээд хөрүүлсэн байгаа гэсэн. За язгуур үг нь бо ие гэн гүн гэсэн утгатай байна. Согтөмбө хатны яг язгуур утга нь сор акок тай бо ие ин гүн гэдэг ийм цолтой гэж Согтөмбө хэлсэн. За бо гэдгийг одоогийнхоор нь ойлгож болохгүй. Тэмрийг үздэг хоёр долоо өмсдөг хүн гэж ойлгож болохгүй. Энэ бол тооцоолох ухаанд мэрэгсэн ийм амин чанар байгаа. За, бөө гэдгийг нэгдүгээр цэжний тооцоолт гэж авч үзсэн. Бөөгийн цэжээр тооцоолт гэдэг. Цэжний тооцоолт. Тэгэхээр одоо логик интэл болж байгаа процесс мэдээллүүдийн бүгднгийн нэгтгэн дүгнэлт тэмдэгс амьдралтаа одоо зөв гарц гаргалгаа шийдлийг боловсруулаад явах чадвартай үнийг нэгдүгт тухайн цаг үед боо гэж хэлж байгаа. За энэ чадвартай хүн нэгдүгт уур чадвар хэлж байгаа. Цэжний тавцоо. Хоёрдугаарт ингэж өдөртөн цохон байгуулад байгаль нөхцөл байдал мэдээллийн дунд төм шинжилгээгээд тэндээс зөв гарц гаргалгааг гаргаад явах чадвартай хүн нь өдөртдөг. Тэр боо гэдэг нь өөрөө давхар өдөртөгч хийдэг утга аваад хэвчтэй. Тооцоолоод одоо бүсгэл дагуулад өдөртөө давж явах чадвар бүгж.
За тэгэхээр бөө гэдгийг тооцоолох ухаанд мөрчсөн. За ийе гэдэг нь бид нар мэдвэл зохих үе гэд үзсэн. Мэдвэл зохих зүйл. Мэдвэл зохих үе. Тэгэхээр юу мэдлэг, юуг мэдвэл зохих уу гэж хэлээд байгаа нь бүгдээ зөв ялгаатай гэсэн. Тэгэхээр мэдлэг гэдэг бол одоо юу гэдэг нь өвс тэдэн сарын тэдэн дургатай ингэдэг гэдэг одоо юу гэдэг нь номын хуудсыг ийм цаасаар номоор юу модоор ингэж боловсруулж хийдэг ч гэдэг юм уу. А гэтэл мэдвэл зохих уу гэхэд хүн амьдралдаа энэ зүйлсийг сурч мэдхгүй бол амьдарч бүрэн утгаараа амьдарч чадахгүй яг гарцаагүй хүний ус агаар болсон тэр мэдлэг гэсэн. Тэгэхээр жишээлбэл хүн болвол байнга өсөж төвчж яах хэрэгтэй. Хүн өөрөө байнга бусдаа харилцааг үүсгэж яах хэрэгтэй. За хүн бусдыг ахмад хүний хөндлөж яах хэрэгтэй. Гэх мэдчлэн энэ бүх мэдлэгийг бол мэдвэл зохих уу. Тэгэхээр энэ мэдвэл зохих уу өөрөө хувь хүнд төлөвшнөөр хувь хүний амьдралыг бүтээдэг ийм мэдлэг мэдвэл зохих уу гэж хэлдэг. Тэгэхээр алтан дээр үнний аялах уу гэдэг нь үгдээд чи маань ном өөрөө үлдээс ном маань өөрөө тэр чигтээ одоо мэдвэл зохих уу гэж үзнэ. Тэгэхээр ийе гэж авч байгааг бол алтан дээр үнний аялах уу гэж аав гэсэн үг өнөөдөр. За ин за зүрх сэтгэлийн хувьд өргөн. За амиа уудсан, өмчө харуулсан энэ сэтгэлгээг хэлэхгүй. Үр хүүхдээ, найз нөхдөө, төрөл төрөс таматан саднам. За түүнээс гадна уул ус, нутаг, ард олон, за өргөн олноо бодож байгаа. Тэр өргөн олон багтж байгаа, зүрх сэтгэлд нь багтж байгаа бол тухайн хүний ин гэдэг юм амжилттай гэж хэлнэ. Ин тэр өргөний ин гэсэн утгатай ингүү мөнгөө гэж ярьдаг шүү дээ. За түүний дараагаар хүн. Хүн амьдралдаа тэнцвэртэй зохион байгуулад авч явах тэр чадвар гэсэн тийм. Тэгвэл зарим хүмүүс ч одоо залуу хөлт бол ялангуяа тийм ойдм ойдм байхад за тавтгай өрөө шоудлаа. Маргааш шахс бүтэн сайд нь ингээл амьдрал нэх тийм юу одоо имгцэгцгөө ингэж явж ийла. Нэгт хоёрт гуравт хад одоо юу гэдэг нь шоудлаа. Эсвэл нэг боллоор шинжэнгөө хичээлээ хийлээ гэх юм уу тийм. Ингээд нэг тийм имгцэгцгөө стараалгүй ингэснээр хүн бол асарыг хүч тарамдч яадаг. А гүн болцсон хүн бол за маргааш тэрэн. За тэрхнийхээ дараа тэгнэ. За нэг салхинд гарчлаа. Тэгэл ингээд амьдрлаа. Бүх талаас нь зохион байгуулж авч явж байгаа. Хоёрдугаарт хүн гэдэг дээр найз нөхдөртэй уулзах. За өөрийгөө өсөж хөгжүүлж боловсруулах энэ бүх хэрэгцээ шаардлагуудаа зохис тэмжээгээр хангаж чаддаг хүний гүн гинэ. Тэгэхгүй би сурж ийн гэд ганцаараа ингээл 7 хоног хичээлээ гэдэг гэж бодъё. Тэгэд байхад бол хүн цаанаасаа бусдад харилцаанд орох хэрэгцээтэй. Цаанаасаа амрах хэрэгцээтэй. Тэгэхээр амрах, ажиллах, хүмүүстэй харилцаанд орох, өөрийгөө хөгжүүлэх бүх цагаа зөв хуваарьж чаддаг, амьдралаа тэнцвэртэй болгож чадсан үнэн гүн юм аа. За энэ тэгэхээр туулах, туулаа тооцоолно гэсэн. За тэгэхээр бөө ийм гүн гэхээр нийлүүлэлт юу гэхээр нэгдүгээр мэдлэг дээр тооцоолох гэх юм байна. Дараа нь зүрх сэтгэлийн одоо агуу их зүрх сэтгэлээр бүгдийг тэмтрээд өр зүрхээр мэдрэмжнээр тооцоолох гэх юм байна. Дараа нь гүн буюу туулах дээр энэ процесс ингэж явахын болов хэсэг хугацааны дараа юу болох вэ? Энэ хөвгд одоо байгаа хүмүүжлэрээ ингэж явах юм бол хэсэг хугацааны дараа ямар үр дүнд хүрэх вэ гэдэг тооцоололтыг одоо туулах дээр нь тооцооллоо. Бөө бидний тооцоолж шүү дээ. Тэгэхээр бүх зүйлийг урдчлан тооцоолохын тулд хүнд ямар чадвар шаардлагатай вэ? Мэдлэг хэрэгтэй. Босныг зүрх сэтгэлтэй багтаасан асар өргөн мэдрэмж хэрэгтэй. Мөн өөрөө туулж хэрэгээ мэддэг тийм мэдсэн туршлага хэрэгтэй гэсэн. Өөрөө туулж үзээгүй юм байж бас тооцоолол яриадах юм бол тэр тооцоолно өнөчгүй байна л гэсэн. За тэгэхээр энэ бөө ингүн гэдэг нь бол мэдлэг мэдрэмж туулах гур дээр тооцоолол хийгээд энийгээ маш сайн хийгээд төрийн хэмжээнд асуудал шийдэх юм бол бүхний үр дээр юм цолыг өгч байгаа маа бөө ингүн цолтой гэсэн. За бүхний үр гэдэг үг нь юм. За ил энэ бол хан ноёдын хэмжээний хүнийг ил гээ.
За энэ хүмүүс бол Монгол улсын тусгаар тогтнолын асуудал, улс орны асуудлыг хилцэх хэрэгтэй, их хурлтад магадгүй ордог ийм хүмүүс байна. Хан ноёд, за мөргөн буюу мэдлэг цэцэдтэй мөргөн. За мөргөн гэдэг үг ч гэсэн одоо туулсан мөр, туулсан, туулаад хийгээд харуулсан гэсэн үг байхгүй мөргөн гүм гэдэг чинь тийм. За За ил гэдэг нь бол хаан ноёд ийм юуны төвшний хүмүүс. Илч хэлдэг нь бол улсыг хураагч гэж байгаа юм л да. Тэгэхээр Чингис хаан хин нэгнийг одоо юу гэдэг? Сүгэдэж амжныг ч юм уу баруун зүгт ингээд явууллаа. Тухайн газар орны төвшдрөө ирээ. Наяа жамжны байга өрөдрөө явууллаа гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ хүмүүс бол тухайн газар орныг одоо хурааж төвшлөх хэмжээний улсыг бүрэн төлөөлөнс. Хүлэг хааны элч Кутуз гээд одоо Египтийн мамлюктер юу мамлюкуудын хаан юун дээр очсон байгаа. Хаан дээр султан дээр очсон байгаа. Египтээ султан дээр. Тэгээд ерөөсөө төлөөлөх шаардлагатай болсон хааныгаа хүлэг хаан. Хүлэг хааныг элч нь очсон элч нь Тэгээдээс ингээд бүс мөснөөс гараа барьж хагаад одоо Кутуз бол чи одоо биднэрт бууж өг гэж хэлчихсэн байна. Тэрний үгсүүг өгөхөөр хаан нь Кутуз гээд тэр Египтийн султаныг бол гэж үзчихсэн учраас бол заяаны дорд хүн гэж үзчихсэн учраас элчин ч гэсэн хааныхаа үгийг бүрэн төлөөлнө гэдэг юм утгатай байна. За дэмж. За энэ дэмж бол одоо отог төлөлтөөр гэсэн тавантал садандаа энэ өвдөгийн ухааныг түгээж дэлгэрүүлж явж байгаа юм шиг тийч хийнэ. Тэгэхээр ийч хийдэг бол уур масар өндөр төвтэй төвшний юм хүмүүс бол явчиж байгаа. За тиймчхийн бол одоогийн бидний амьдрал руу арай жоохон бууж ирэх гэсэн. За иргэн гэдэг нь их Монгол улсынхаа алтан дээд гэрээ гэдэг үндсэн хуулийнхаа босрыг давж байгаа хүмүүс. А иргэн гэдэг нь амин чанарын хувьд бол ертөнц тэнгэр нь ингээд зэрэгцээ болчихж байгаа юм байна гэсэн тийм. За энэ ил Илч тэмч бүгд төр иргүнд байна. Иргүний бүлэгтээ орно тий. За, гэсэн чинь Булхаа гээд ийм хүмүүс гараад ирсэн. Нөгөө талд нь. За, Булхаа гээд ийм хүмүүс бол бүтээдэггүй. Юуч бүтээхгүй. Дандаа бусдыг сорч мөлчнөө. Бусдыг сорч мөлчөд байгаа учраас энэ хүмүүстэй хинч хамтарч ажиллахыг хүсэхгүй, хинч итгэдэггүй. Итгэхгүй байгаа учраас бусдыг хуурж мэхлэх замаар одоо ам зогоож байна гэсэн. За энэ хөө Булхаа нарын улсын орон зай. За одоо нэг улсын ч юм уу компани дотор ч гэсэн нэг бодлоороо ядаргаатай явдаг хүмүүс шигтэй. Тэр орон зай ихчлэгийн сулруулнаа. Амьдралынх нь хүмүүсийн орон зайг ихтгэл найдвар, ихтгэл одоо ихтгэл өнөшл бүх зүйлийг сулруулдаг юм хүмүүс нь Булхаа. За тэгэхээр Монгол улс бол үндсэндээ хад хэрэгтэй Булхаа, Иргүн, Дэмж, Илч, Ил. Тэгэхээр дээр нь бол мэдээж хаан байгаа. Ийм таван төвшөнд ингээд хуваадаг гэсэн. Тэгэхээр одоо юу гэдэг нь улс орн дотор ингэж олон төвшөнд хүмүүсээ хураахын гол шаардлага нь энэ Дэмж өөр юм ихтэй. Илч, Илчтэй таарсан ихтэй. Илийн төвшөд бол таарсан ихтэй. Ерөнхийдөө дэлхийн түүхэнд нүүдэлчд энэ дипломат соёл яг элчиг дайсныг ч үсэ хамаагүй өөр бусад орны элчийг хүндэтгэж явах тэр хүндэтгэл элчийн хэмжээний эрхийг нэвтрүүл. За бүр хаад ноёдууд нь бол ерхэн бол төрийн соёлоор буюу маш том хөвжм хүлээ авал найр цингэнээр хүлээж явах. Энэ соёлыг бол нүүдэлчд зааж өгсөн гэдэг. Одоо жишээ нь Тойрол хаан өөрөө хөвжмийн том тийм юутай одоо хуурчдтай хөвжмчдтэй тэгээд залгарч байгаа энэ тэндээс залгарч байгаа мундаг мундаг том хаад нуудуудыг бол тэр асар өндөр дээд хүлээ авалт хүндэтгэлээр хүлээж авдаг. Тэгэхээр энэ бол нүүдэлчдийн дотор их гэдэг зүйл бол маш нарийн дэлгтэй тогтсон байна гэдгийг илэрхийлж байгаа. За иргэн байгаа ар гэрэл дөнгөж дангын авч явж байгаа хүн дэмчийн хэдлүүлэх юу болох вэ? Хүний байгаагаас ингээл өргөөл хүндлээд хайлаад байс. Мэдээж хүндэтгэлийг даахгүй, хайрыг даахгүй энэ хүнээ ч ална гэсэн үг. Тэгэхээр хүнийг яг ямар хэмжээнд нь
ямар үйл хэрэг хийгээд ямар гавья зүтгэл байгуулсан, яг тэр хэмжээгээр нь л хүнийг хайрлаж хөндлөх хэрэгтэй. Одоо монголчуудын маань буруу зам байгаа тийм. Нэг хүн ингээ гавья байгуулчаад ирэнгүүт нь байгаагаас нь хитрхийн ингээл долоогоо хитрхийн магтаал, хитрхийн өргөөл, хитрхийн хайрлцдаг. Тэгэхээр тэндээс нөгөө хүн нь одоо бодит байдлын мэдрэмжгүй хөвж өвж байгаа. Тэгэл юу гэдэг хэрэг дүүхт орооцолтой шорон морон болол ингээл явж байгаа. Чинь бай. Тэгэхээр өвөг дээдсээ маань бас нэг одоо хаанч байхгүй нэг гайхалтай зүйл нь их гэдэг зүйлийг тухайн хүний хин бэ гэдгийг маш сайн тогтоогоод яг тэрэнд нь таарсан эрхийг нэвтрүүлнэ. А хэдийн эрхэн дээшлэхөөр ихэд энэ хүн гавья зүтгэлээрээ өөрөө дараагийн хэмжээний үйл хэрэгээ хийгээд яг энэ хэмжээнд одоо ноёны хэмжээнд хангийн хэмжээнд үйл хэрэгээ хийж чадах юм бол ил чинь ил болно гэсэн үг. Дэм чинь одоо отог буюу өөрийнхөө хүрээнд одоо ард олны амьдралд санаа зовж явж байгаа. Дараагийн түвшинд улс орны хэмжээнд асуудлыг шийдэх хэмжээнд хүрхэл юм бол илчгээд юм лээ. Тэгэхээр энэ бол цол хайраах буюу шатлсан бүтц бол маш нарийн байгаа. За бид нар бол Монгол улсаас 10-100 мянга тесттэй гэж бол сайн мэдж байгаа тийм. За бүхэн үүдээ цолоо мэддэг болчлоо. Ил илч дэмж гэдгийг бол ерөнхийдөө ингэ харчлаа. За булган нар бол болохгүй нөхцөл юм байна. Ерөнхийдөө булгач хэрэгэл ойлгочих болов. За үүслийн гурван эрдэм гэдэг юм уу байгаа. За энэ юу үүсгэсэн бэ гэхээр их Монгол улсыг үүсгэсэн маач. За их Монгол улс тэгэхээр бас нэг оюун санааны тийм идеологиос үзэл санаанаас үүссэн юм байна. Тэр үүссэн гурван зүйл нь Монгол улсыг үүсгэж байгаа гурван зүйл юу вэ гэхээр айл буюу ив нийтлэлтэй түмэн. Ив нийтлэлтэй ард болох гэсэн. За энэ айл хэдийн бүрэлдэхүүн гэхээр нэгдсэн нэг өдөртлөг зохион байгуулалтанд орлоо. Өдөртөгчтэй боллоо. Ах гэж түүнийг нэрлэж байгаа. Айлыг одоо ахалж байгаа. Тэгээд алтан дээд үнний айлгүй буюу өвд дээдсийнхаа жаяг, ухаан, монгол харилцаагаар хоорондоо ойлголцоод гарцаагүй одоо сүнсэн биеийн хувьд буюу оюун санааны хувьд ив нийтлэл бий болсон. Өвд дээдс бол зүгээр хитэн хүмүүсийг цуглуулад за одоо хоорондоо ойлголцоод ингээд амьдраа гэхээр амьдч чадахгүй юм байна гэдгийг ойлгосон. Тэр механик цуглуулсан хүмүүс бол нэгдэл болж чадахгүй. Тэгэхээр сүнсэн бие буюу оюун санааны хувьд гарцаагүй нэгдэж нэг нэг ойлгож нэг нэг хүндэлж байх ёстой байраа дэмж одоо илч илийн хувьд байх ёстой байраа олж ингэж ийм нэгдэлтэй бий болж амьдч чадж байгаа хүмүүс бол айл маач. Тэгэхээр ийм нэгдэлтэй олон түмэн маань их Монгол улсын нэгэн үүсгэрч эрдэнэ болд юм аа гэж хэлж байгаа. За өнөөдөр айлыг өвдөөс хорлогцсон гэж хэлж байгаа юм. Айл хорлогдноо. Айл хорлогдно гэхэл юу гэж байгаа юм тэгэхээр ардын нам, ардчс нам, христэн шишин, буддын шашин, за бөөм өргөл, за нөгөө талаас бол хөөл чирхцүүч хүн болгоны үзэл санаа тастаа хайцсан юм шиг олон тишээгээр харна. А гэтэл Монгол гэдэг язгууртай хүмүүс маань монголчууд маань одоо ямар хүмүүс вэ гэхээр бүгдийг өөрсдөө хийж сурах ийм зорилготой хүмүүстэй ийм язгуурыг дагдаг хүмүүс. Тэгэхээр бүгдийг өөрсдөө хийж сурдаг хүмүүс чинь зөвхөн санхүүч юм уу, зөвхөн хөөлч юм уу, зөвхөн эдийн засаг, зөвхөн эрүүл мэндийн салбарт бол уялдахгүй. Хүн мэдхгүй юмныхаа дайсан байдаг гэхчээр зөвхөн хуулийн мэрэгшил эзэмшсэн хүн санхүүчтэй үүсгэн. Санхүүгийн мэрэгшил эзэмшсэн хүн одоо юу гэдэг багш нарыг үүсгэн шиг юм. Тэгэхээр хүн тал талын жинхэнэ монгол хүн шиг монгол хүн болчиж өөрөө энэ нийгэмлэлтэй орон зай нэг хэсэг болох боломж сая л байна. Тэрнээс биш одоо жишээлбэл харагдчихлаа гэхдээ урлагийнхан за төрийнхэн ч гэдэг юм ингээд тал тал салбар салбарын хүмүүсийг хэдээс нэг газар уулзуулж хамтраад ажиллах зохион байгуулахад тэр тунд маш сайн менежер юм уу маш сайн зуучлагч хэрэгтэй байдаг. Тэрнээс бусдаар бол ажил явах ямар ч боломжгүй. За энэхүү айл гэдэг нь бол ийм зүйл юм байна. Айл хорлогдох юм бол ард иргэд нь үгс санааны үед ойлголтын үед мэдлэгийн үед 10 өөр тишгээ тараад явчихыг айл хорлогдох гэж үзэж байгаа маа. За дараа нь хаан их Монгол улсыг Чингис хаан гэрийн орлоор байгуулсан гэж. За Чингис хаан 21 ийм шимжтэй. Өдөртөгч 21 шимжтэй.
За бүх нүүдэлчид бол 2-3 мянган жилийн турш нөгөө манкол хуралтай буюу их хуралтайгаараа нийлж уулзаж ярилцаад за монголчуудыг дагуулж явдаг одоо 70 өдөртчид 70 шинж үүд юм байна гэж таньж мэдсэн. 70 өөр шинж үүд юм байна гэж. А гэтэл Чингис хаан бол энэ 21-ндээс 21-ийг өөртөө бүрэн суулгасан юм өдөртч хүн. За энэ 21-ийг өөртөө суулгацсан байхад их Монгол улсыг байгуулад гэрийн онлоор их Монгол улсыг байгуулад амжилттай батлагдсан учраас хаан эрдэнэл Чингис хааны 21-ийн шинжийг эзэмших ёстой гэж зааж өгсөн байдаг. Тэгэхээр хаан хүн гэдэг хин юм бэ гэхээр энэ Чингис хаан гэдэг одоо Тэмүүчин Чингис хааны энэ 21-ийн шинжийг эзэмшсэн хүн нь хаан гэсэн үг. Одоо амин жанрын хүн хэлээд байгаа. А тэрнээс биш хаан гэхээр одоо хаан сэтэд дээр залраал одоо ерхийлэгч болсон юм ч юм уу хаан болчихдгүй л гэсэн. Юу ч мэдэхгүй нэг 20-той залууг ерхийлэгч болгоод удирдахч болгоод тавьчихээ. Тэнгүүд энэ 21-ийн шинж тэр хүнд бүрлдчихв үгүй тий. Тэр энэ 21-ийн шинжид бэлтгэгдээд гараад ирснийхаа дараа харин хаан гэдэг байр суурин дээр залрнаа. За 3-р 5 тусгаар тогтнол. За тусгаар тогтнол буюу Монгол улс нүүдэлчдийн одоо их Монгол улс хинээсч одоо бусдаас хараад байх ийм шаардлагатай хэлж байгаа. За эхнийхэн тусгаар тогтнол нь бол орон зай мэдээж өөрсдийн газар нутгаар бас энэ дээр бол нэмэлт тайлбар хийлүү. Гэхдээ орон зай тусгаар тогтнол дээр бид нар ганц ойлгох юм газрын хэрэг болонд орох баялгаа хамруулж авч үзэж ойлгох хэрэгтэй. Өнөөдөр бид нар орон зай тусгаар тогтнол дээр хуулийн хүрээнд үүтэй Монгол улсын газар нутгаар гээд заагдаад яваад байгаа боловч эргээд дотор нь орж ирээд газар нутгийн нь бол хятадууд ухчээ. За байгалийн дээрх баялаг нь бол бас сүйтэлчээ. Таван хошуу мал энэ бүхэл асуудлууд бол монголчуудын орон зайн тусгаар тогтнол гэж байна. Газрын дээрх болон доорх баялаг нь орж ирдэг гэсэн. За дараа нь ахгүй. Санхүүгийн хувьд эдийн засгийн хувьд амьдрын орших орон зайн хувьд хинээс ч хамаарлалгүй байх хэвээр. За дараагаар нь удамшил. За нөгөө мон төбө гэд хөх толбоо хамгаалах хэрэгтэй гэж байна. За мон төбө амин хэмтэй буюу хөх толбоотой хүн хөх толбоогүй хүнтэй гэр бүл болоод суучих. Үр дүндний болохгүйгээр хүүхд гарч байгаа хүүхдийнх нь хөх толбоных нь хэмжээ нь бас талаараа буурна. Тэгэхээр тэр хүүхэд яах вэ гэхээр нөгөө хөх толбоотой ээжигээ ч юм уу хөх толбоотой аавыгаа даган дүүрээж энэ нүдлийн соёл иргэншил суралцах. Бүтээх чадвар нь дахад бас багасч идэг гэж үзлээ. За дараагаар нь тал. Энэ бол ерөөсөө мэдвэл зохгүй болон Монгол язгуур сэтгэлгээ. За хамгийн сүүлд нь засгийн тусгай тогтнол. За засаг гэхээр засгийн тусгай тогтнолыг төр мөр одоо юу гэдэг юм гадны цустай хүмүүс байж болохгүй гэдэг удамшлын тусгаар тогтнолтой андуураад байдаг. Засгийн тусгаар тогтнол гэдэг бол ард түмний амьдрал юм. За ард түмний амьдрал өөрөө коронавирусын хөл хорайгүй одоо юу гэдэг яг л явах ёстой хэмжээгээрээ өдөр тутмынх нь ард түмний одоо өдөр тутмдаа дадж байгаа, хөвшиж байгаа, үлдчихэж байгаа үйлдэл болгоно зөв байх юм бол засгийн тусгаар тогтнол байна. Ард түмний амьдрал нь буруу хөвшилттэй байх юм бол арилтаал мансууцгаагаад байх юм бол засгийн тусгаар тогтнол нь алдагдчихж байна л гэж үзье. Тэгэхээр энэ зөв хууль дүрэм, зөв өдөртөн цохон байгуулалт үүсгэж ард олон буюу одоо Монгол улсынхаа иргэдэд илүү оюунлаг төвшнөрөө илүү номын санд суудаг, илүү одоо хоорондоо харилцаа сайтай, илүү зөв амьдрал хөвшилттэй болгож байгаа бол энэ засаг. Тэр өнөөдрийн засгийн тусгаар тогтнол бол маш хэмжээгээр алдагдцсан. Нэгдүгüрт бид нар бол тавтгад арх уудаг юм соёлтой болцсон. За дараагаар нь бол коронавирус гээд хөл хориод ерөөсөө бүр гадаа гарч агаар амьсгалж болохгүй юм соёлтой болсон. Гуравдугаарт маск, вакцин гээд эрүүл мэндийн асуудлын үед ч гэсэн гээд шахагдаад ирчихсэн. Тэгэхээр энэ засгийн тусгаар тогтнолыг ингээд ард иргэдийн
өдөр тутмынх нь амьдралын хүрээнд боомсноор тухайн хүмүүсээс бүрэн гарч болох тэр эрүүл мэнд оюун ухаан бүтээлч байдлууд нь багасад ирнэ л гэсэн. Хүн эцсийн үндэ өөрөө хэн байдгийг гэхээр өдөр тутамдаа юуг үлдчихэж байгаагаасаа шалтгаалаад хүн өөрөө тухайн зүйлээ чаддаг хийдэг болоод явчих. Тэгэхээр юу ч хийхгүй гэрт нь хориод байхаар чин тухайн хүнээс ямар потенциал гарах юм бэ гэдэг л асуудал. Тэгэхээр энэ засгийн тусгаар тогтнол бол ийм зүйл байна. За, энэ таван тусгаар тогтнол нь бидний их Монгол улс хинээс ч хараад бус байж чадчих нү гэдэг стандарт гэсэн үг. Тэгэхээр энэ таван тусгаар тогтнолыг хангаж чадчихвэл бид нэр айх аюул байхгүй. А энэ таван тусгаар тогтнолыг хэрэгжүүлж чадахгүй байгаа бол хүн болгон дор доороо нэгийг бодох хэрэгтэй. За мэдвэл цохоо гэдгийг бол энэ таван тусгаар тогтнол ингээ ороо авчиж байгаа. Тэгэхээр энэ мэдвэл цохоог мэдхгүй байгаагийн улмаас хүмүүс зүгээр л өнөөдрийнхээ амьдралд одоо юу гэдэг байгаа нөхцөл байдал нийгэм өөрсдийнхөө тарих болон засгийн тусгаар тогтнол алдагдчихж байгаа ч гэсэн энийг хараад мэдвэл цохоог учраас талхин сэрлэггүй болчихно гэж хэлээд байгаа. Энэ нөхцөл байдал болохгүй шүү дээ. Энэ нөхцөл байдал арай л биш шүү дээ гэдгийг ойлгох чадваргүй байгааг талхин сэрлэггүй болно гэж үзээд байгаа. Талхийг сэргэлттэй болгодог зүйл нь нөхцөлөдлийг хараад зөв юмыг үнэлж, дүгнэж, шинжилээд олгож, ойлгох чадвартай болгодог зүйл нь ерөөсөө мэдвэл цохоо буюу ий. Тэр энийг бид нар өгдөөд шахаа алтан дээр дүмний айл бүгдийг сургаалаас олж авнаа гэж үзээд байгаа. За. Ингээд ямар ч үсэн цогтон бихатан Хөх Монголын төрөөр бадраа хотгото нэрвцгийн алтан дээр дүмний аялалгүй болон хуучныг бүлэм жагуугаа болгох хуучны гэхээр одоо үгдээж байгаа сургаалыг гэсэн үг шүү дээ. Хуучны сургаалыг хэрэгжүүлээд бүлэм жагуугаа болгох төрийн 8 цагаан аялалгүй их хилч дэмж иргэн болохаа болоод их хаан мөрлөгөө төгсөө. Энэ төрийн бүх шатны хүмүүс бүх шатны аппаратт хүргэсэн гэсэн үг. Тэгэхээр ийм алтан дээр дүнний аялалгүй гэдэг ийм төрийн онол сургаал байдığımа гэдгийг бүгдд нь ойлгуулсан гэсэн. За, эргэж нөх хорогийн үнэнд ихэнх сэтгэл баригдсан хэлсүү. Заавал одоо энэ бол мөнх хаан хаашигт сууж байгаа юм ёслолын үйл ажиллагаа болж байгаа. Тэгээд хүүн хаан сууж байгаа учраас одоо ихэнх сэтгэлээр хэлж байна. За, мөнх хааныг одоо тодтогч чинь үүслийн гурван эрднэр бадарсан. Айлын тарил иргүн та. Айл дотор, айл гэдэг энэ орон зай шүү дээ. Энэ идэлтэй хүмүүсийн орон зай дотор тарж ургуулгдсан гэж үзэж байгаа. Тэрнээс биш зүгээр таньшаанд одоо мөнх хааныг хичнээн мундаг тэнгэрийн хаан байлаа гэж бодоход мөнх тэнгэрээс одоо зайц мундаг хаан байлаа. Таньшаанд дотор өсөж байна. Одоо мундаг хаан болж төлөвшөж чадах уу? Мэдүүл цохоог нөхөхгүй бай. Тэр чадахгүй. Хичнээн цаанаасаа мундаг хүн байсан ч гэсэн хүний өсөж төрөх тэр айл гэдэг орон зай нь бол маш чухал юм аа. За, энэ айлыг эвнэлттэй олон түмэн гээд байгаа боловч аймгийн хүрээнд ер нь хилээд байгаа юм л да. Хүн амынхаа хувьд 50-60 мянган хүнтэй гэж үзээд байгаа. Их Монгол улс бол 15 айл байсан байгаа. За, 15 айл 6 язгуурын 15 айл. Тэгэхээр их Монгол улс өөрөө 1 сая хүнтэй, нэг айл нь бол нэг 60-70 мянган хүнтэй, 50-60 мянган хүнтэй ийм бисэн байна. За, хос туслаас ургасан будаан үрэхээр хоёр туслаас ургасан бай. За, хөх нурууд төгс дээд хүн та яс цусны алтан бүсээр олонлогдсон. За, энэ алтанг тайлбарлахад бол бас юу болох юм байна. За, ямар ч томгой алхаж үглээ авсан шүү дээ. За, алтан. За, чинчүү хажуу ургах нийлээд алтан болдог.
Тэгэхээр ерөөсөө амьдрал нь үйл хэрэгт тэр чигтээ яг бодит зөв үнэн дээр суурилахад алтан болно гэсэн үг дүнд нь. За энэ алтан гэдэг нь өөрөө сугар гаригийн махад үүдээ. Алтан махад гэж бас байдаг. Тэгэхээр сугар гариг хүн төрөлхтөнд юу өгдөг гэхээр одоо романтик харилцаа, урлагийн охин тэнгэр гэх юм уу те үүрийн цолм шүү дээ сугар гариг чинь. Тэгэхээр энэ алтан махад хүн төрөлхтөнд өгдөгөө гэж үстэй. Тэгэхээр бас санааны юу гэж нүгээр урлаг гэдэг зүйл чинь өөр алтан юм байна. За тэмүүд урлагчийн өөрөө амьдралын яг энэ чинь чуу ажиг буюу амьдралын яг үнэн дээр суурлах юм бол гацаагүй урлаг шиг урлаг болж ингэж ориглох нь болтой максимум гэдэг. За алтан зүйл нь бол Монгол улсын хувьд бүс, ураг, алтан ураг гэж байгаа тийм. Олон осол сүлжээ. Таван юм алтан байдаг. За алтан бүс нь бол хой хүн өөрөө өөртөө харилцах харилцаа. Сүн сэтгэн бие өөрийн өөрийн харилцаа гэсэн үг. За алтан ураг гэхээр угсаа бид мэдж байгаа. Хүн сааны алтан, ясан алтан ураг. За алтан сүлжээ гэхээр газар огтргуутайгаа хүүхэн харилцах харилцаа алтан сүлжээ гэж хэлдэг. Сүлжгүүд өнгөрлөө явчдаг. Алтан оосол гэхээр хүүхэн нийхэн буюу олон нийтэдээ улстайгаа харилцах харилцаа хэлж байгаа. За алтан олон нь болоод юу болж байна вэ гэхээр энэ улс газар хүүхэн өөрөө өөртөө харилцаа бүгднийг базаад алтан олон юм шиг. Тэгэхээр энэ алтан олон гэдэг утга нь бол эцсийн үндэ Монгол уламжлал шиг язгуур утга нь олон гэдэг үг байгаа. За эндээс тэгэхээр юу гэж хэлж байгаа нөхөр яс цусны алтан бүсээр олонлогдсон гэхээр өөрөө өөрийнхөө асуудлыг одоо хүүхнийг одоо шийдэж ингэж явсан. За түүний дараагаар 99 тэнгэрт нэгдэлж. За энэ чич төө. 99 тэнгэр 12 их ертөнц. За бидний ертөнцөд өмнө хичээл дээр үзээдсэн шүү дээ тийм. Мэдүүлцэхгүй удамшин удамшсан ёс дадал гэдэг тийм. За тэр 12 тэр чинь өөрөө дотроо ийм 12 ертөнц болж задардаг гэсэн үг. 9 цагаан 2 хөх 1 хар гэдэг. За энэ 12 ертөнцийг хэрэгжүүлэх юм бол амьдрал дээр хэрэгжүүлэх юм бол 99 тэнгэрийг ашиглаж амьдрал дээр хэрэгжүүлэх гэж байна. Энэ 12 ертөнц бол нөгөө мэдлэгийнхаа санкс уухгүй. Ийм юм байт юм байна, ингэж болд юм байна, ингэж болдгүй юм байна, ингэх юм бол ингэт юм байна гэдэг нөгөө өөрөө өөрийгөө хүн сургах зүйл нь гэсэн үг. За агуу гурван хилмэлий гэж байна. За агуу гурван хилмэлий гэдэг нь алтан үнний хилмэлий, хөх үнний хилмэлий, хөх бүтээл үнний хилмэлийгээд гурван хилмэлий гэсэн байна. Энэ гурван номыг бол Чингис хааны үеийн их сургуулийн эрдэмтэн докторууд энэ гурван номыг бичсэн байна. Чингис хааны үеийн. За нэг нь бол 7-р мөргөн цаа ухаатай мөргөн гэдэг доктор бичсэн. Эрдэмтэн докторууд эрдэмтэд бичсэн. За энэ гурван номыг дөрвөн хатан буюу өгөөдөө хааны хатны үед араб руу алдсан. За юу гэдэг нь хувилж оршруулыг гэдэг юм уу гэхгүй ямар нэгэн байдлаар араб руу өгөө алдсан. А сургатан бэ хатан энэ гурван алдсан гурван номыг гурвангийн амин чанарыг нь базаад төрийн 8 захаа айлгуу болгож бичсэн гэж. Тэгэхээр бид нар арабаас одоо судал номоо ирээд байх юм шаардлагагүй. Олон ч гэсэн бид нар тэдгийг ойлгохгүй. Яг л тэр их цагийн хэлээр үлчихсэн. А одоо энэ хөрвүүлсэн бага төрийн 8 цахи айлгуугаа унших юм бол илүү бодтой. Тэгэхээр бидний гар дээр төрийн 8 цахи айлгуу бай. Бид нар одоо энэ урагх зүйлсээ уншиж судлаж багсдаг гэсэн үг. За дараагаар нь
ерөнхийдөө Согтон Бихтэн бол энэ дээр мөнх ханд хандч хэлээд байгаа юм тий. Агуу гурван хэлийг нэлээд мөнхлөөд Алтай хангаа харж одоотыг эзэгнээд за Алтай хангаа харж одооны нуруугаар Монгол улс нутгтай байж за болцоход үл хождох гавьяатан булганы сумнаас өсөх шонхор гэж байгаа. За булганы сумнаас ихэр одоо дайсны сумнаас л өсөх шонхор мэд хурдтай хүчтэй зоригтой гэсэн утгаар тайлбарлагдах бах. Энэ дээр бол ямар нэгэн хөрвүүлгийн язгуур үг бол алга байна. За буцхын цагт үл нэцэх ханд хоёр нэг хүнтэй нэг үйл хэрэг хийнэ гэж ярьчаад тэгээд одоо юу гэдэг яг үйл хэрэг хийх болонгууд нэг нь нэцдэ штэ. За хоёлаа нэцээ гэд. Тэнгүүд би анх энийг хийн л гэсэн бол хийдгэрээ хийнэ гэд нэцэх байл гэсэн үг. Буцхын цагт үл нэцэх ханд. Тэгэхээр нэг хүний өөрийн амнаас гарсан үйл хэргийнхаа төлөө андууд нь буцаж исэн ч гэсэн өөрөө буцаагүй хэмжээний тийм одоо нэцшгүй чанартай гэсэн санаагаар хэлж байна. За хүссэн хүсээгүйч бойноог бүтээгч гэж байгаа. Тэгэхээр энэ дээр мөнх хаан бол өөрөө тухайн цаг үедээ тэр юу гэдэг их Монгол улсын хамгийн эрдэмтэн мөргүүнүүд дунд хилэлцээр одоо юу гэдэг мэтгэлцээнд оролцоод одоо алтан дээд үнийн аялгау тий төрийн засахын ухааны мэтгэлцээнд оролцоод бүгднгээс нь бол тасархаа мэдлэг ур чадвараараа тасархаа гэдгээ харуулж гарч ирсэн байдаг. Тэгэхээр энэ өндөр дээд түвшинд хүрсэн хүн бол өөрөө хүссэн ч эс хүссэн ч бусдад буян буюу тэр сайн сайхан энерги түгээгээд явж байна гэсэн санаатай. За хөх Монгол иргэн та их Монголын босоо голч үлээ. За босоо голч хийдэг бас юм маш чухал асуудал байгаа. Өндөр бол тайлбар шаардлага. За их Монгол улс өөрөө 10,000 гэдэг ч юм уу. 10,000 босоо тогтолцоо тий. Тэгэхээр босоо голч хийдгэн өдөртөгч нь гэсэн үг. Энэ олон хүмүүсийн өмнөс шийдвэр гаргаж байгаа энэ олон хүмүүсийн хувь тавиланг дааж шийдвэр гаргаж байгаа хүн нь босоо голч. За их Монгол улсын үед бол энэ өдөртөгч нь мэдээж хаан байгаа. За баг хаадын үед зүгээр хаан ширээний тоглоом болоод хувирсан шүү дээ тий. Тэгэхээр хаан ширээний тоглоом болоод ингээд тухайн цаг үед бол нэг ноён ч юм уу, нэг тайж ч юм уу ингээд босоо голч нь бол явж байгаа Монгол улсын нурууг ман тухай цацхан гэдэг ч юм уу. За тэрний дараа манжин даралт оронгууд хитэн хангууд л монголчуудын босоо голч нь бол явж ирсэн гэсэн үг. Монголын ард түмнийг харийн дайснаас харийн бодлогоос өмгөөлөөд хамгаалаад явж ирсэн. За түүний дараагаар 1911 он 2021 оны өвсгөл за анхны 7 за дараа нь одоо чай болсон цэдэн болж гэх юм уу Монголын одоо ард түмнийг л өмөрч хамгаалж ингэж явж байгаа хүмүүс л тасаа болчих гэсэн. Тэгэхээр мөнх хаан бол та одоо Монгол улсын босоо голч буюу босоо гол нуруу танд одоо энэ хүмүүсийн хувь заяа амьдрал даатгагдаж байна гэж хэлсэн. Я. Өтөгөө Монголын Манкол үлгэлийн уртур үзэр өргөний цах гүний ёроол амьдын ам. За өтөгөө гэдэг энэ утгыг бас бид төр ойлгохстой очиж байгаа. Өтөгөө Монгол юу? За хоо. Эндэр бол өнөөдрийн хичээл дээр асар их мэдээлэлүүд ингээд нэг доор өчиж байгаа ч гэсэн ийм хитэй хойл орж ихтэй хотл хичээлүүд төр энэ бүх утгууд наривчлаа задраад явчих. Тэр одоо бол ерөнхийдөө энэ текстэй ойлгохын тулд хэдүүлээ энэ өтөгөө гэдэг товчхон ойлгоч. За 100 мянган жилийн өмнөөс энэ өтөгөө нар нүдлчдийн дунд өтөгөө гэдэг энэ үлрэл хэлсэн гэж үзэж байгаа. За энэ өтөг ч юм уу одоо энэ өтгөн хүмүүс ингээд нэгдэж нийлж хэлсэн үе. За эцгийн эрх гэсэн юм. Эцэг гэсэн үг. Тэгэхээр эцэг өтөгөө үлэрлээс өмнө бол ихэнх эрх ёсны үед ээжүүд нь хүүхдүүдтэй ингээд юм хэлээл учирлаа
зарим хүмүүс нь бол тэрийг нь ойлгохгүй яан зүрийн ураг овог нэгтэн нэлж чадахгүй ахлал эзэгнэл төрөхгүй ингээ хэцүү цаг үе явж исэн. За өртөөгөө өвлөрөлт гарч ирснээр аауд эцгүүд гарч ирээд хүүхдүүдээ хүчээр барьдаг, ураг овгийг хүчээр шийддэг ийм асуудлууд гарч ирсэн. Энэ нь бол тухайн цаг үеийн хүмүүст бол маш сайн олд амжилттай юм зүйл байсан гэж үзэж байгаа. За энэ өртөөгөө цаг үед бол ураг овг ингээд нийлцэн бахад за нэг юу гэдэг 100 хүнтэй 200 хүнтэй энд нэг хийж буюу амиа бодсон хүн одоо би тусдаа явлаа гэж явах юм бол энийг овгийн ашигч нь бол явуулдаг хөөсөн. За чи бидэртээ заавал хамт бай. За хамт байхгүй бол чамайг өглөнө гэд. Тэгээ өглөө алчдаг юм. Зүрхийн цоглоод. Хэрвээ энийг дураар нь явуулсан бол энийг дагаад дараа дараагийн хүмүүс явна. Эсвэл энэ өөрө дагуулж явна. Тэгэхээр эндээс ураг овог гэдэг зүйл хоёр хуваагдаад тэгээ хоорондоо алдцаа дуусна гэсэн байна. Тэгэхээр хамгийн ихний өөр үзэл бодолтой ч гэдэм үү өөр одоо их ашиг хуваа хичээсэн хүн одоо тухайн ураг овогоос гарлаа, явлаа гэж үсэх юм болов энэ ахлагч энийг шууд дагдаг гэсэн үг. Ингичиж хамтдаа байж ижил бид нар байгалийн хүчний өмнө болон босд өтүүгээ энэ ураг овгуудын өмнө тисэж үлднэ гэдэг ийм утгатай ийм одоо юутай цаг үе гэсэн үг. За энэ тэгээд өтүүгөө үлдэлт бол 100 мянган жилийн өмнөөс бий болоод 50-60 мянган жилийн өмнөх үед бол бүх нүүдэлчдийн одоо газар нутаг дээр бүгд өтүүгээ үлдэлтэд шүтдэг болсон ийм цаг үе байсан. Бүгд л одоо энэ аавууд нь ураг овгоо ингэж өдөрддөг болсон юм цаг үе болсон гэсэн үг. Тэгэхээр хин хүчтэй дийлдэг хамгийн хүчтэйгээ ахлагчаар сонгодог. Тэгээд энэ цаг үед нэг л өдөртөгчтэй байна. Нэг толготой 6 биетэй могоо мэт ер нэгдэлтэй оршино гэдэг ийм юутай. Жайхтай. Хатуу жайхтай. Тэгэхээр өнөөдөр эргээд бид нэр хуу хүний одоо юу гэдэг хувны өмчч гэдэг юм уу хувны үзэл санаа ардчлал мартчлал гэдэг. Тэгээ нөгөө ардчлалыг шүтж байгаа хүмүүс нь улс орныхоо их хэшгийн эсрэг зүйл хийгээд яваадхаар тэрийг нь хув хүний эрх чөлөө хувны үзэл санаа бодлого чөлөөтэй илэрхийлэх эрх гэж үзэж байгаа. Тэгэхээр их Монгол улс бол Өтөвгөө Монголын Манкол хөх Монголгээ дөрвөн үлрэлт амжилттай их Монгол улсын үед ч гэсэн энэ Өтөвгөө үлрэл нь давхар явжлаа. Тэгэхээр нүүдэлчдийн сэтгэлгээний нэг онцлог нь дэрлэн дөрүүлэн гэдэг зарчим байна. Дэрлэн дөрүүлэн. Өвөг дээдсийнхаа таньж мэдээд асуудлыг шийдэж исэн өртөөгөө Монгол юу манкол цаг үеийн энэ гаргалгаануудаа хизээч хаахгүй гэсэн. Хизээч халихгүй. Цоо шинэ хизээч гаргаж ирэхгүй. Дандаа өмнөх цаг үеийнхаа амьдралаар батлагдсан юмнууд дээр суурлаж асуудлыг шийдэж явдаг гэсэн. Тэгэхээр нөгөө мон огоовол гэдгийг монголчууд гэдгийн огоовол зүн буюу долоон дээд цэцгийн зүн өвөг дээдс аав өвөө нарынхаа амьдралын ухаан нас тэрлэн дөрүүлнэ тэрэн дээр нь босч ирнэ гэсэн юм утгатай. За ингэж явсан учраас одоо нэрүд засаг гэж яриад байгаа өмнөх алдаа оноо туршлага дээрээ дандаа дүгнэлт хийж сайжруулж явсан учраас нэрүд засаг буюу их Монгол улсын засаглалын систем нь өөрөө ажиллаад, ив нэгдлийг үүсгээд, асар их хүчийг хураагаад, төрийн хүчийг хураагаад явцсан бага. А эндээс л дэлхий өөрөө суралцаад явсан байгаа шүү дээ түүний дараах цаг үеүүдэд. А тэрнээс биш баруунд одоо юу гэдэг нь төрийн онлууд нь яаж явдг хүүхээр нэг мэрэгэн хүн гарч ирээд оо ингээм амьд чигээ санаа зөвхөн санааг нь дээрээс нь болгож ирдэг. Тэгээд тэр санаа нь хэрэгжихгүй болонгууд болтгоо. А гэтэл нүүдэлчд болвол суураас нь за 100 мянган жилийн өмнө бид нар ингэж амьдэрсэн. Ингээд болоогүй. Тэрнийх алдаануудыг ингээд засах гад үзье. Тэрнийх алдааг ингээд засах гад үзье. Ингээд сайжруулъя гэдэг. Ийм зарчмаар явж байгаа нь дэлхийн дөрөвлөө. За, ингээд өртөөгөө цаг үе бол нэг ерөнхийдөө хүн нэгдлийн үеийн ийм цаг үе байна нэ. За, Монгол юу? 40-50 мянган жилийн өмнө
ерөнхийдөө монголчууд цаг үе бий болсон. За ахмар буюу одоо Урагвайгийн өдөртөгчнөр нийлсэн. За энд нэг хэсэг өртөөгөө хүмүүс, энд нэг хэсэг өртөөгөө хүмүүс. Ингээд ингээд олон өртөөгөө хүмүүсийг энэ ахнаг буюу ахлагч нар нэгтгэн зохион байгуулах гэж хичээжсэн юм цаг үе. За монголчууд цагуд бол дөрвөн журмын талаар, жаяг ёсны талаар, хууль ёсны талаар нүдлчид толгойтой бүхэн одоо санаа төвшүүлж гаргаж ярилцгыг хичээжсэн. Яг энэ цаг үе шиг тий. 18 настай оюутан нэгдүгээр курс юм байж ижил одоо улс төрийн асуудалд оролцоод байгаа шүү тий. Улс төр гэдгийг мэдхгүй, юугаач мэдхгүй, өөрийгөөч мэдхгүй аав ээжигэж барыг сайн танихгүй. Тим залуучууд л ингээд улс төрт төр дүүг хэлэх хэрэгтэй, санал өгөх хэрэгтэй юм болоод яваад байгаа. За, яг тэр дэй адилхан хүн болгон журам, ёс, жаяг ёсны талаар ярилцж исэн. Гэтэ энэ цаг үед бол ингээд бас бүтээгүй. Хүн болгон ярьдгүй мэн. Харин манкол үлрэлт буюу ахнаг өдөртөгчнөр цуглаж асуудлаа ярих хэрэгтэй байна гэдгийг манкол үлрэлт таньж мэдсэн гэсэн. Энэ цаг үе нь бол одоогоос нэг 3000 жил юм. Нүдлчдийн төлөөс хэдүүнээс цэгцэрсэн байх хэрэг одоо хүн нүү хүнүүгээс хараа жоохон өмнө цэгцэрч эхэлсэн гэж үздэг. Тэгэхээр амтай болгон хууль, журам, жаяг, ёсыг яриад байдаг юм байна. Өөрсдөө одоо хөлс хүч, цус, нулимсаараа тухайн зовлонг нь мэддэг хүмүүс асуудлыг цуглаад хуралдаа гэдэг зүйлийг байгуулад ярьсан. За, 1000 жил ярилцаад энэ хөх Монгол гэдэг үлрэлийг Чингис хаан юм байгуулсан. Энэ Чингис хааны мэдвэлт зохиог энэ уу юуийн Монголын өдөртөгч нар алдаанаасаа суралцаад ярилцаж явсаар хагаад одоо мэдлэгийг нь ингээ бүтээгд өгчөж байгаа. Эрдэм гэж юу байх хэвчтэй, төр гэж юу байх хэвчтэй, улс гэж юу. Тэр ерөнхийдөө нүүдэлчтэй хөгжил бол монокол цаг үед асар ихчимжсэн гэсэн үг. Хин төрийн эрхтэй байх хэвчтэй. Төрийнхөө төлөө тодорхой хэмжээнд зүтгээд асуудлыг зохицуулаад өөрийгөө харуулсан хүмүүс нь юу яана? Эрхээ эдлээд энэ хуралдаанд оролцсон, асуудал шийдэх процессд оролцсон гэсэн юм утгаар явж байгаа. За яг хуу хааны хүү хаан байх мах тэр асуудлууд бол арай тустай асуудлууд. Хааны хажууд аав нь хаан юм чинь одоо хааныг дагаад хүмүүжсэн юм чинь нэг ардыг дагаад, нэг адуучинг дагаад хүмүүжсэн үнээс арай л илүү ухааныг нь сурч өглөх авах боломжтой гэдэг утгаар явж байгаа. За, тэр өтөгөө манкол Монгол юу? Манкол гэдэг нь энэ улирал буюу нүүдэлчдийн одоо нийгмийн зохион байгуулалтын энэ гадаад хэлбэрийг нь хэлж байна гэсэн үг. За, барууных нь бол сүрэн соёл иргэншил бол ямар нийгмийн зохион байгуулалттай байх гэхээр хүү нэгдлийн үе гэж хэлж байгаа шүү дээ. 3-4 мянган жилийн өмнөх хүү нэгдлийн үе. За, дараагаар нь боол эзэмшлийн нийгэм. Боолуудаа худалдаж байсан үе. Хин нэгний боолчлдог байсан цаг үе. Дараагаар нь феодалын цаг үе. Капитализм, за, социализм, коммунизм, тэгээд империализм, тэгээд арчлал. Арчлал нь өөрөө буцаад империализм болцоо. Одоо хин нэгний бусдыг түрэмгийлэх боломжийг ардчлал гэдэг энэ зүйл нь өөрөө бий болгож өгч байна гэж үзэж байгаа. Тэгэхээр нүүдэлчид өөрсдийн ийм хөгжлийн цаг үеийг маш сайн таньж мэдчих чадчихжээ гэж хэлэх гэдэг энэ дэр. Тэгэхээр алтан дээд үнний аялгау гэдэг бол өвдөц нүүдэлчийн өвдөц маань өөрсдийнхөө түүхийг өөрсдөө яг цэвэр өөрсдөө бичсэн ийм одоо тань мэдэх нь л юу юм да? Түүх юм да. Гэтэ зөвхөн цаг он дарааллын үед манай өрний өмнөх 3000 он тийм юм болж биш. А энэ бол дандаа утгынх нь үед бичээд байгаа. Цаг үений юм байсан, хүмүүс юм байсан. Тэгэхээр ийм одоо гац шийдлийг боловсруулсан, ийм гац шийдлийг боловсруулсан чинь ингэж ажиллаад ийм асуудлыг ингэж шийдэж чадаагүй гэдэг одоо энэ чанарын түүх, амин чанарын амьдралын түүх юм. Тэрнээс чинь он цаг дарааллын түүх биш гэсэн үг.
Тэгэхээр бид нэр яг бодит байдал дээр түүхээс за Чингис хаан 1206 онд их Монгол улсыг байгуулсан байна уу? 1205 онд их Монгол улсыг байгуулсан байна уу? Бид нэр нэг чухал биш гэсэн. А харин Чингис хаан яаж байгуулсан тэр ноу хав аргачлал хинтэй байгуулсан тэр хамт байсан хүмүүс нь ямар чадвартай байсан юм? Чингис хаан гэж хэн байсан юм бэ гэдэг нь бидэнд чухал гэсэн. Сурахад өнөөдөр суралцахад а тэрнээс биш он цаг дараалал болвол дараа дараагийн асуудал юм аа гэж хэлэхэд. За тэгэхээр алтан дээр үнэн айлх бол амин чанарын түүхээ гэж хэлж байгаа. Цаг үед юу болж байна? За босоо болч ойлгоцсон тийм. Ерөөсөө улсын ард орны өмөрөөд шийдвэрээ эцсийн шийдвэрээ гаргаж байгаа үнэн босоо болж гэсэн. Өмөрөөд явж байгаа юм. За өнөөдөр энэ босоо болж байгаа болов уу? Багхгүй юу? Хоёр сарын өдөр төч байхгүй юу? Бага. За. Хэний хийж байна? Төрөө чөлөөтэй ялцж байгаа шүү. А би ч чижиг билээ. За тэгэхээр 12 эрдэнэс 99 тэнгэрч хэд юм бэ? Онлын ойлголтууд дээр манайхан оо энийгээ мэдхгүй юм чинь нээх одоо сэтгэл готорч утаад шаардлахгүй. Зүгээр тууштай намуу ингээл тухай тухай үед нь уншаад явж байгаа. Ханд ойлгол өгч. Тэгэхээр тухай тухай үед нь а яг номынхаа үгээр тайлбарлавал бид нэр яг ойлгоно. А би наанад дур мэдэж олон юм ярих юм бол сайн ойлгохгүй. Тэгэхээр яг бид нэр номынхоо юуны дагуул яваад байгаа. За тэгэхэд энэ өтөгөө Монголын манкол дөрвөн үлрэлийг за уртын үзүүр өргөний зах гүний ёроол амьдын ам тоос чиг хий дэнсний хуулиар буюу одоо энэ байгаль те орчлон хорвоогийн хуулиар неврут үннийг олж өгсөөр за неврут үнэн гэдэг үгтэй хэлээ ялцах хэрэгтэй болно. Неврут үнэн. За неврут гэдгийг нүрдэд тоош одоо нүүдлийн үнэн гэдэг ном дээр бас гарч ирээд байгаа. Тэнгута бас неврут ч хайж ажиллаж хэвчихсэн байна. Тэгэхээр юу гэж ойлгох вэ гэхээр Нэврүтч хажираа гэж орж ирнэ. Нүүдлийн үнэн гэж орж ирнэ. За, нэврүт үнэн гэж бас орж ирнэ. Тэгэхээр зүгээр язгуур үг хөрвүүлгийн үгээр ингээд солиод хөрвүүлээд бичээд байгаа л гэсэн. Тэгэхээр бид нар энэ дээр юу гэж толгой өргөх вэ гэхээр нэврүт үнэн гэж нэг юм байх юм байна. Нүүдлийн үнэн гэж нэг юм байх юм байна. Биш. Нэг л юм гэсэн. Нөгөө үгийн язгуур үг хөрвүүлгийн үгээр нь л хольц солиод хөрвүүлээд бичээд байгаа гэсэн үг тийм. За нүүдлийн үннийг олж үзсэн. Энэ нүүдлийн үнэн нь яа гэвэл тэгэхээр за 100 мянган жилийн өмнө, 50-аас 60 мянган жилийн өмнө, 10 мянган жилийн өмнө, 30 мянган жилийн өмнө, 1000 жилийн өмнө асуудал мөнхийн байсан. Асуудал ард түмний оронд, ард түмний амьдралд асуудал мөнхийн байсан. Тэр асуудлыг хааж гарч ирсэн одоо гаргалгаанууд нь нүүдлийн үнэн. Тэгэхээр энэ нүүдлийн үнэн гэдэг зүйлээс бид өнөөдрийнхөө амьдралын асуудлуудыг л хэрхэн шийдэх вэ, хэрхэн хаах вэ гэдэг гаргалгаануудаа хаах хэрэгтэй гэсэн. А тхийн тулд мэдээж маш сайн алах хэрэгтэй. За тэгэхээр 50,000 жилийн өмнө өртөгөө цаг үед ийм байсан. Хүмүүс ингээд нэг нэгнийгаа ингэж өрлөж алаад асуудалтай байсан. Гэтэл асуудал нь юундээс юм бэ гэхээр ахуй дотор байсан юм байна. Хэдэн ямаага, хэдэн хонио булаацалтай байсан. Тэгэхээр таван шуу малаа сүү цагаан эдгээ гаргаад боловсруулаад хэрэглэчих юм бол та нар өлсөхгүй штеп. Өлсөхгүй учраас та нар нэг нэгнийхээ малыг булааж, нэг нэгнийгээ хоорондоо алдах шаардлагагүй штеп гэж гаргалгааг нь гаргаад ирсэн байгааг нь л нүдлийн үнэн гэж хэлдэг. Одоо жишээ болгож ярих юм бол. Тэгэхээр асуудал нь юундээ байсан? Хоол хомс байсан. Хоол хомс байнгут нөхдүүд нэгнийхээ ямаг булгаадсан байгаа байхгүй. Тэгэнгүүт гаргалгаа таван шуу малынхаа өөрсдөө бүтээгээд хэрэглээ. Булхай болж болохгүй. Бусдыг сорж мүлжиж болохгүй. Өөрсдөө бүтээгээд таван одоо 1000 хүнс буюу сүү цагаан эдгээ хэрэглээ. Тэгэх юм бол та нарт хангалттай хүрнэ. А хангалттай хүрээд ирэх юм бол та нар хоорондоо зодтолдох шаардлагагүй.
Тэгэд ингээд хэлж байгаа гаргалгааг л нэрүүлч үү хажир яа боيو нэрүүлдэг ингэж хэлээд байгаа шүү. За. За энийг дарааны номон дээр бидэрт уншиж яхад ороод ирэх учраас хэлээд байгаа. За нүүдлийн үннийг тэгэхэд баг бахаар олж нүүдэлчэд ингээд өвлөө л танин мэдхүүн зузаараа мэдлийнх нь өв санан зузаараад явжээ. За мүл өсөө гэж байгаа. Нүүдэлчний амины мүл өсөө. За мүл өсөө гэдэг бүр юм зүйл байгаа. За нөгөө мэдвэл цохоо байгаа шүү дээ тийм. Мэдвэл цохоо эхлээд тахир дотор тахир хоёрын төвшөнд явж байгаа. Энэ бүр тухайн хүний итгэл үнэншил болоод зөв мэдлэг нь зүр сэтгэлтэн бүр тухайн хүний яг өөртөө суугаад ирэх юм бол энэ мүл өсөө гэсэн. Мүл өсөө нь болж байна гэсэн. Хийдэг, мэддэг хүн, хийдэг хүн хоёрын ялгаа нь багхгүй. Зарим хүмүүс ингээд мэдээл агаар нь өөрөө тэргээ хийдэг шүү дээ. Тэр тэр мөлсөөгөө л хүн гэсэн. Зүг сэтгэлд нь тэр яриад байгаа юм суугаагүй байна. За, энэ мөлсөө нь юу гэдэг гэхээр нийтийн их ашигт нийцтэй тэр танин мэдхүүнүүд ихтэй. За, жишээ бол юу гэхээр нүүгээ дах юм бол амин хүчин тасарна. Тэгэхээр тодорхой хэмжээнд 3 сар суух хэрэгтэй. Хаварчаанда суух хэрэгтэй, намарчаанда цусландаа суух хэрэгтэй. А байнга суугаад ах юм бол одоо тэр амьдралын энерги хэчин хүчний сэлгэлт бий болохгүй учраас суух нь бол өөрө орчлонгийн зам эсрэг юм аа гэдэг ч юм. Энэ юм болсон. Бүгд нийтээрээ дагаж мөрдөх шүү. Тань мэдв. Үзэл санаа. За дараа нь өөхтө мах дагнан гэдвэс өсөглөн болох үлсүүтэй гэж. Өөхтө мах хамгийн чадалтай тамир тэнхээтэй эрг сэрхээ зөхөөд ахын идэлтэй гаргаал идэх юм бол хин өвлийг даах юм. Хин одоо тэр цас шуургыг давах юм. Ямар мал нь тэр цас шуургыг давах юм гэдэг асуудал. Тэр өөхтө малыг биш бүх нийтээрээ хамгийн одоо муу малнаасаа муучилж муулж идэв шүү гэдэг юм зүйл хэрэгтэй гэсэн. За өглөө нар гарцсан багт унтчих юм бол хамаг амьдралын эрчим хүч чинь сулартын байна гэдэг үгтэй таньж мэдсэн байна. Тийм учраас нар гарахаас өмнө бүгдээрээ босоод явах ёстой гэдэг нь бас нэг мөсөө. А горих булгийн ихийг бохирдуулах юм бол адагт нь байгаа хүмүүс чамтай зарах үүсгээ толгойч нэг өдөр ирээд тасчих шүү гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр горих булг аливаа зүйлийн ихийг нь хизээж бохирлуулж болохгүй. Хүний бас сэтгэлийн одоо тэр их усүгийг сэтгэлийн энергиг одоо хизээж бохирлуулж бас бодролж болохгүй ч гэдэг. Энэ бүх юм 950 мөл өсөөдөөр их Монгол улс явдаг аа. Тэгэхээр энэ мөлсөө бол суух суудал нь хүний зүрх сэтгэл дээр суудаг гэсэн үг. Аа, ие бол хүний тарих буюу амин чанар дээр суудаг аа гэж хэлж байгаа. Аа, ие мэдсэн зүйл нь Монгол улс чинь юм агуу шүү дээ, тийм ээ. Ийм их өвдөлтийн үнцэн оюу ухааны олдлоор бий бол бүтсэн гэдгийг таньд мэдээд амьдралдаа хэрэгжүүлж байгаа бол танд мөлсөөч сууна. За энэ мөлсөөг үйлдэл болгох юм бол сая дим гэж. Тэгээ нийтийн төлөө нийтийн сайн сайхны төлөө ингэж болно, ингэж болохгүй гэдэг ойлгочлоо шүү дээ, тийм ээ. Хүн ялгаад ойлгочлоо. Тэрийг үйлдэл болгож байгаа бол тийм. Тэгэхээр дим бол дандаа бусдын төлөө байдаг юм байна. Ингээд ямар үйлдэлээс юу төрөн гарддаг вэ гэдгийг маш сайн зааж өгдөө. За дим гэдэг үгэн дээр удамшил зохистой буюу ир гэдэг үгийг нэрлэхээр ир дим болно. Тэгэхээр ир гэдэг үг нь бол зүг гэсэн утгатай. Зүг дим гэсэн үг. Аа тэгэхээр бусдыг гэлсэн бусдын ирэх ашгийг таньж мэдсэн ингэж болно болохгүй гэдэг зүйлээ таньж мэдсэн үний зүг сэтгэлээс л үйлдэл нь эрдэм гэдэг үйлдэл гарах юм байна гэж хэлдэг. Дим гэдэг үйлдэл.
А тэгэхгүй зүгээр өөрийнхөө өмчөө бодсон, амиа бодсон хин нэгнээс бол хизээч эрдэм гарахгүй л гэсэн үг. Бусдыг боддог хүний үйлдэл нь эрдэмтэй байдаг юм байна гэсэн утгатай. Тэгэхээр эрдмийг эрдэм гэдэг зүйл нь бол тухайн үйлдэл болох нь шүү дээ. Суудсан зүйл байх юм байна. Энийг суулгахын тулд зүрх сэтгэл нь бэлтгэгдсэн байх ёстой. Зүрх сэтгэлээ бэлтгэхийн тулд мэдүүл цохоо гэдэг зүйлээр оюун санаа мэдлэгээ тахныхаа хайсанд суулгах ёстой гэсэн утга. Ингээд үгтэйс бол ингээд юмнийхэн дистарлыг маш сайн зааж өгөөд үг үсгээр нь кодчлоод одоо мэдсүү гэдэг буюу зүрх сэтгэлд бусдыг гэсэн сэтгэл байх ёстой гэдгийг зөвөр бид нар эмээ өвөө ээж аваахаа л ерөнхий нэг юунаас мэдээд байгаа боловч яг ингэж кодлж өгсөн юм сургаал ном бол байхгүй гэдэг асуу. За за өнөөдрийн хичээл ингээ өндөрлөе.